Усан дорогтой байнд биш шүршүрт орох нь 40 литр ус шиг хэмнэх боломжтой. Энэ нь бас таны цахилгааны төлбөрийн чинь 25% хэмнэнэ. Борооны усыг цуглуулж машин угааж болно. Энэ нь усан амних бас нэг арга. Шүтээ угааж байхдаа усны зурга хаач хэвшвэл 18 литр ус хэмнэх боломжтой. Ингэж хэмнэвэл 7-оног 504 ширхэглэнх 4. 0-ийн усаа татахдаа бед 9 литр ус хэмнэх боломжтой. Угаалгын машинаар хөвцөө угааж байхдаа цөөн цөөнөр нь биш. Дүр гэж байгаа угаавал 80 литр ус хэмнэх боломжтой. Ус гойж байгаа цорго засах хэрэгтэй. Ингэснээр жил 5500 литр ус хэмнэж чадна. Энэ нь гал онтрагч 5 ат машины дүр хэмжээний ус юм. Ийм багахан өөрчлөлтийг бид өөрөөсөө хийхэд маш их ус хэмнэх боломжтой. Өөрчлөлтийг өөрөөсөө усаа эмцгээе.